Data binär qualitative data analysis тухай ярьсан. Би энэ жоон англиар хаалж өгөх байхаа. Тэгээд толсон баярлалаа. Okay, so let's talk about qualitative data analysis. Okay, so now often higher binär олон газар зүгээр арга зүйл ашигланы арга зүйлийн тухай сайн заадаг. Тэгээд бас олон аргын тухай сайн заадаг. Гэхдээ одоо анализ яаж хийх бас хичээл жоохон хөвөр байна. Тэгээд одоо би наа жоохон бодох хэрэгтэй. Энэ маш урд хичээл биш. Гэхдээ яаж байсан жоохон товчор like Тада жоохон мэдээлэл авах хэрэгтэй гэж бодсон. Мэдээж олон арга зүйл бас байна. Гэхдээ би зүгээр нэг арга зүйлийг тухай жоохон ярина. Ингэж би нар хий. Энэ жоохон би нар өмнө сүүлийн хоёр өдөр ярьж байсан. This is like review of our past couple of days. Research design is focusing on developing the architecture of your research project. That's where you make the decisions about methodological approach, conceptual framework, epistemological grounding. And then you have to decide all of these things before you collect your data, and also consider all the things that Eric talked about regarding partnerships, collaboration, different types of creative methods, etc. Яаж боловсруулах вэ? Зүгээр яаж сонгох уу? Гэх мэтчлэн зүйлүүдийг ярьсан. Тэгээд сая Эрик багш одоо collaborative хамтарсан судалгаа яаж хийх талаар бас ярьсан. Тэгээд Okay. So бид нар энэ чанарын судалгаа гэж юу вэ? Бид нар юу хийж байна? Бид нар юм ойлгох хэрэгтэй. Бид нар магадгүй юм тодорхойлох хэрэгтэй. Тэгээд we're usually looking at the experiences of individuals or groups. We're looking at how people interact, relationship, communications, behaviors. We're looking at also the third part, analyzing documents, cultural issues, cultural texts, images, film, music. That's what qualitative research is basically interested in, generally speaking. Эхний хоёр нь юм бол ерөнхийдөө хүмүүсийн зан төлөв авир дээр гарч байгаа үйл хоорондын харилцаа соёлын хэвцүүлгийн судалгаас гадна кино дүрс бичлэг байдгийн бас энэ дээр хийх боломжтой. Жишээ нь маш сонирхолтой байна. Пакистан том тэрэг тэд нар гой орлог хийдэг. Like and зүгээр нэг газар организатор том тэрэг байна тий. Тэд нар яг хийж байна. Маш сонир байна тий. Амар хэрэгтэй тий. Энэ хийхээр тэр бас сонирхолтой. Бид нарын судалгаа иймэрхүү яг хүмүүс яг энэ хийж байна. Яг нурцтай иймэрхүү юм сонирхолж байна. And this social research fair. That's we're interested in those phenomena. Иймэрхүү зүйлийг сонирхох ийм судалгааны За тэгээ яаж бас бид нар судалгаа хийгээд судалгаа хийсэн. Тэгээд бид нар ямар дататэй бол ямар мэдээлэл гардаг вэ? Бас чанарын өгөгдөх гэж юу вэ? Өгөгдөл гэж юу вэ? Өгөгдөл ер нь дэлхийн олон юм байна тий. Maybe many stimulations. Like we're getting stimulated. Бид нар олон зөндөө юм үзэн, харин, сонсон, тэгээд ойлгон. Тэгээд тэр бүх юм яг бид нарын анзаарсан юм шиг бичиж чаддаг тий. Бид нарын ном магадгүй 10 мянган хуудастай болсон тий. Тэгээд бас хүмүүс уушмаар байна. Тэгээд дэндүү их мэдээлэл байна. Тэгээд бид нарын бүх судалгаанаас Ариэлл reduction factor. This means like we need to reduce our experience to something that we can come to understand and analyze.
So data is a form of reduction or representation of all of this stimulation that we receive through our research. Одоо үзэж харсан туулсан судалсан бүх туршлага юм аа ингээд бүгдийг нь оруулах юм бол 10,000 стаж намжиж болохоор тэгэхээр тийм учраас албуулах тэрийгэ багасгах туршлага гэсэн юм аа сонголтыг багасгах хэрэг. Тэгээд бид нарын ер нь бид нарын өгөгдөл бол энэ ярилцлагын шивсэн ярилцлага interview transcripts. За дөө бичлэг, магни текст байна. Тэгээд зураг, дүрс, бичлэг байна гэж байна. Тэгээд энэ хээрийн тэмдэглэл маш чухал байна. Би Багш очиг дээр ирсэн. Очиг дээр ирсэн тий. Зөндөө танаа зөндөө тэмдэглээ. Юу гэж тэр бас байгаа. Бас энэ зүгээр objects магни physical object бидэд object байгаа гэж магадгүй би нар төсөн жоон нэг хоёр юм төсөн гэж магадгүй. Тэгээд энд илүү юм байна гэж магадгүй бас. Магадгүй би нар шүлэг хөшүүлэг маш их сонирхолтой тэгээд шүлэг байж байгаа доо юм уу олон юм. Тэгээд ийм олон материал байна. Энэ олон материал юу хийх вэ? We recorded all these observation experiences and we have all this material. What do we do now? Самбух одоо боолгосон баримт юунуудаа бид одоо цуглуулсан нэг цуглуулсан одоо тэрийгээ яах вэ цаашаа яах вэ цаашаа гэсэн. Тэгээд бас би нараа ярьсан тухай ярьсан сонсдог. Тэгээд ярьсан хийгээд тэгээд энэ шивэх хэрэгтэй энэ транскрипт гэдэг шивэх хэрэгтэй тий. Тэгээд бас шивэх маш том ажил. Магадгүй нэг ярьсан 30 минут байна. Тэгээ магадгүй шивэхэд магадгүй 5-6 цаг гарах гэж магадгүй. Амар их том ажил. Тэгээд та нар бас ярьсан шивэхэд бас юм бодож байсан. Магадгүй хажуудны жоохон юм тэмдэглэж байна. Тэгээд that's also an important way in which we start to analyze our data is through transcription, through field notes, through the writing process as we collect different forms of data. Ярилцлага нөгөө рекорд хийж авсан ярилцлага. Яг ерөнхийдөө бол нэг цагийн онцлог 6 цаг уулсан гэж яг юм биш олуулсан юм оруулсан. Тэр явцдаа тэмдэглэлээ болгох, хөрвүүлэх явцдаа нөгөө нэг шин санаанууд бас орж ирдэг. Тэгээд бас энэ судалгааны дэвтэр маш чухал байна. Би Багш их ярьж байсан энэ судалгааны дэвтэр маш чухал. Тэгээд бараг өдөр бүр өглөө бүр бичиг хэрэгтэй. Тэгээд тэр бас маш хэцүү. Би үнэндээ баян өнгөрсөн явахдаа маш муу тэмдэглэсэн. Би хэлэх хэрэгтэй. Тэгээ яг бол би өөр даатгарт ажиллая. Би олон хүмүүстэй имэйл бичиг хэрэгтэй. Би энэ зуны сургууль зохиол барих хэрэгтэй байсан. Тэгээ жам заавал би маш их ятарсан. Тэгээд би ч хамаа хийсэн шүү дээ. Тэгээд би одоо манай шивсэн ярилцлага надад одоо маш чухал байна. Яг миний тэмдэглэсэн манай судалгааны дэвтэр жоохон муу байна. Би өөрөө хийсэн. Би дахин жоохон явахсаа өмнө жоохон хийн. Тэгээд яг тэр өдөр яг судалгааны хийх өдөр бичиг хэрэгтэй. Тэгээд мэдээж бас бид нар мартна. Бид нар бас хүн байна. Тэгээд яаж вэ? Тэр маш чухал дата байна. Тэгээд бас энэ field notes энэ хэвийн тэмдэглэг бас маш чухал байна. Манай нэг манай нэг найз шиг тэр бас судлаач тэр UN хуралд ороод том дарагтай ерс хийдэг. Гэхдээ тэр доо бичлэг хэрэглэж болгүй. Тэр бас яг тэр үед тэмдэглэж болгүй. Тэгээд тэр хурал ороод хүмүүстэй яриад маягийн богино 20 минут ерс хийгээд тэгээд тэр шууд очоод бүх юм тэмдэглээ. Тэгээд яваад таван хийдэг боч яваад. Тэгээд маягийн өдөрт 20 минут виз авсан. Тэгээд тэр хүн тэгээд заавал виз авах хэрэгтэй тийш яваад тэмдэглээ. Тэгээд тэр ийм field notes түүний field notes ингэж байна тий. Яг бол тэр танд том хуулийн дотор судалгаа хийж байсан. Тэр бас сонирхолтой би энэ гээд. За тэгээд энэ бас нөгөө memos. Нэмари би нар нэг өдөр жижиг memo хийн. За би энэ хүнтэй ирсэн. Тусдаа нэг шивсэн ирсэн байна. Гэхдээ би жоохон бичнэ. Ийм голын санаа байсан хамгийн чухал юм байна. Тэгээд жоохон жижиг memo гэдэг.
гэж бичнэ. So this is some data, this is some мэдээлэл. Энэ мэдээлэлтэй бид нар ажиглан бид нар анализ хийх хэрэгтэй. Тэгээ бид нар Dogin and be that you hijin. Okay, so what are we doing when we're analyzing data? What is analyzing data? What does it mean? Especially qualitative research. Okay, so the most important thing is we're looking for some kinds of themes and patterns in our data. And sometimes the patterns, there may be weird things that we find. Okay, here's a pattern, but there's something very strange and weird that's different than everything else. We need to understand those things. So that's basically what we're doing when we're analyzing data. That's the most basic thing, is looking for themes and patterns. Сэргээрээ бас бүр ингээд өнцөг мэдээлэл тест хөндлөн сенсэний юмнууд гарч ирж байгаа. Шал өөр хоёр эсрэг зүйл байгаа. Тэрийг ажиглах. Okay, so maybe I'm analyzing the data and I'm seeing some patterns and themes and interesting things happening. Then maybe Zala is also analyzing the same data and she sees different themes and patterns. Doesn't mean that I'm wrong or Zola's wrong. Одоо жишээ нь ижлэгийн датан дээр ижлэгийн хөгжил дээр ажиллаж байгаа мөртлөө хоёр өөр судлаач тэр мэдээллийг огт өөрөө хоёулаа өөрөөр харах боломж одоо тохиолдол бас байдаг. Гэхдээ энэ нь болохоор Ариэллийн буруу шиг юм тий эсвэл миний буруу гэсэн биш. Зүгээр өөр өнцгөө тэр хоёр хүн яг шал өөр хүн боловсруулж байгаа мэдээлэл учраас жишээ нь бид нар анхны өдөр нэг жоохон даскал хийсэн тийм нөгөө зураг үзээд тэгээд энэ зургийн юу болж байна одгийн юу байлаа. Тэгээд магадгүй олон хүмүүс өөр юм хардаг тий. Яг тэр зураг харахад өөр мэдээлэл байна. Магадгүй та нар нөгөө хатар тухай их юм мэддэг. Их туршлагатай. Тэгээд шал өөр patterns or themes гарна. Тэгээд магадгүй би юм шиг боддог. Тэгээд өөр юм анзаарч магадгүй тий. Хин нэгнийхээ анзаараагүй юмыг өөр хүн тий өөр талаас анзаарах боломжтой. Эндээ бас нэг ингээд жишээ санаанд орж ин л да. Одоо жишээ нь нэг ижлэгийн сэдв сонгосон судлаачд их байдаг. Тэнгүүд чинь яг хуу чиний судалгааг ингээд хүсэжсэн сэдвээр нэг хүн ижлэгийн судалгаа хийж байгаа гэнгүүт чи ингээд болж болохгүй. Энэ за ижлэгийн судалгаа хийж байгаа юм чинь за боли гэдэг ч юм уу те. Тэгэхгүйгээр яагаад тэр хоёр өөр тэр нэг сэдвээс хоёр өөр үр дүн гаргах магадлалтай. So it's okay if some people see some themes and other people see other themes. It just means that we have different ways of interpreting the data or interpreting what's happening. Тэгэхээр бид нар бол мэдээлэл өгдлийг тайлбарлах болохтой өөр гэсэн арга зүйтэй эвгшилдэг. So that's why it's nice to work together, like нэг Монгол хүн нэг гадны хүн цог ажиллаж бас гоё явал би хит юм анзаар. Тэгээд би магадгүй олон жил Монгол байт. Тэгээд нэг хоёр юм анзаар. Тэр өөр юм анзаараад тэгээд цог ирээд за юу болсон бэ? Та юу анзаарсан? Тэгээд бас гоё цогтой гарч иж магадгүй. Цогцтой гарч ирэх. За тэгээд окей. Тэгээд наадмын шат би нар бүх дата маш сайн зохиол байрлах хэрэгтэй. Манай компьютер маш их замбраагүй. Охиндээ амар олон файл байна. Явцад юм. Тэгээд би юм олон шатгүй. Тэгээд олон цаг гардаг. Тэгээд ямар ч байсан та нар юу судалгаа юу мэдээлэл анализ хийхээс өмнө маш сайн зохиол байрлах хэрэгтэй. What is my data? Манай data юу вэ? Би одоо хэрэг байна. Тэгээд тэр сайхан янзлаад нөгөө зураг байвал эсвэл текст байвал сайн янзлаад тэгээд зохиол байгуулах хэрэгтэй. You need to at least organize your data. Okay? This is this point. Organize your data. Тэгээд зохиол байгуулалтанд орж зэгцтэй ойлгох. Тэр том ажил шүү. Тэр магадгүй нэг сар хэрэгтэй байж байгаа. Хэрвээ их дата байвал за магадгүй сар биш ядаж нэг 7 хоног. Бүх 7 хоног зүгээр I'm figuring out and I'm organizing all of my data. Жишээ нь магадгүй 100 эрсдэлтэй байвал текст, зураг, өөр юм байвал тэр их ажил. Тэр маш сайн яасан хэрэгтэй. За
Data хийх бол although we are going to start our interpretation process. Okay, what does this data mean? Okay, what's our interpretation of this data? Then that's where we're refine and look for patterns. За одоо ингээд дараагийнх нь хэсэг гэх юм бол тэр үндэслэл мэдээллийг тайлбарлах зүй тогтлыг олж тогтоох. Okay, so this is the Brennan 2006. It's a very basic definition of analysis. The search for patterns in data and for ideas that help explain why those patterns are there in the first place. That's the most basic definition of data analysis. So we can do this in a qualitative way or a quantitative way. We can look for themes and patterns by looking at numbers, translating data into numbers, finding patterns, or we can do it through qualitative analysis, through using words basically. Тэгэхээр энэ нэг зүй тогтол олж тогтоох энэ үйл явцыг бол тэмрийн судалгаан дээр ч тэр юуны тоон судалгаан дээр ч тэр хоёулын дээр нь ашиглах боломжтой. Тоон судалгаан дээр бол тогтсож байгаа тоо баримтуудыг ихтгэх мэдчихлээ. Okay, so these are different themes that you might see in data. So we might look for repetitions. Дахин нэг юм гарч ин тий. За тэр хайх хэрэгтэй байж байгаа гэдэг. Эсвэл магадгүй тухайн нутгийн categories or idioms. Тэгээд магадгүй those expressions are used many times. Тий. Магадгүй after choir чин нэмоо мэдээллийн choir чин нэмоо за and маш сонирхолтой түүхтэй нэг гарч ин. За тэр юу вэ? Maybe we're looking for metaphors in our data or transitions. Transitions бол нэг сэдвийн choir гэнэт өөр сэдвийн choir чин. Тэгээд тэр яг гэнэт өөр сэдвийн хооронд яаж шилжиж ийнэ тэрний хооронд холбоо харилцаа байгаагүй тий. Тэрийг анзаарах. За тэгээд бас төстэй юм ба ялгаатай зүйлс хайх хэрэгтэй. Эсвэл магадгүй нэг холбоотой юм жишээ нь n болсон тэгээд дараа нь n болсон. This like before after chronological orders имерхи бас онтой байж байна. Эсвэл магадгүй хүмүүс юм ярьдаг үе байж байгаа тийм. Omission бас анхаарал тавьдаг хэрвээ юм байхгүй байвал. Яагаад энэ хүн хэлэхгүй байна вэ? Okay, so that's also a theme or pattern. There's something not there. Okay, or any theory-related material. Maybe there's some theory-related material or ideas that you think of as you are looking for your themes. So these are just some examples. There's more than just this. And okay, so this is one method for organizing themes by using physical paper. We don't do this very much anymore, but it's possible. So here's your interview transcripts, or maybe you have pictures and interview transcripts, and you're cutting the different pieces of the interview, and you're rearranging and organizing. These people talk about corruption. So this is my section on corruption. These people are talking about, not unique. I'm organizing my data into different categories. I'm grouping them. So I'm physically taking the paper and I'm putting it, here's a post-it note, here's a post-it note, and I'm organizing it physically. Яг нөгөө гартаа ингээд слайдаар хэвлж бариад тэгээд бүгдийг уншаад тэгэнгүүт тэр энэ хүмүүс альбийн тухай ярьж байна. Эсвэл энэ хүмүүс ноолгын машины тухай ярьж байна гэд яг ингээд гараараас салгаад зэвхэн дээр ингэж яах ч юм уу тий. Гэхдээ их мэдээлэл байвал их олон ярьсан байвал энэ хийх маш хэцүү. Тэг маш том хаан хэрэгтэй. Энэ том хаан багийн бодлого make post note хэрэгтэй байж байна тий. Тэгээ бас сайн тэмдэглэл хэрэгтэй. Энэ ярьсан юм энэ quote хэн хэлсэн бэ? Алчин хэлсэн мөн тэгээ маш сайн зөвхөн хэрэгтэй. Маш сайн системтэй байх хэрэгтэй. Okay, so this is all about sorting out the data, organizing it, rearranging it. It's trying to find as many themes as possible, or cases, different cases.
байгаа ажил төстөө тэр зүй тогтлыг аль болох их тийм тогтлыг олж тогтоох. So a very important strategy for analyzing data is through something called coding. Okay, this is just a very basic introduction to coding. Coding is not like computer coding. Computer coding or coding. Okay, so it's a way of organizing or managing your data and a way of interpreting the data and also finding themes. гэдэг бол ер нь бол хамгийн наад захын жишээ болж байгаа. Тэгэхээр энэ дээр би жишээ ингээд би өөрөө тодорхойлснаас бас ярьж байна. Тэгэхээр би нэг маш их юм таад нэг зөвлөх ажил болсон. Тэгээд 600 гаруй дээж зөвлөж байгаа. Тэнгүүд өөр олон аймагуудаас тэгээд тэр чинь 100 гаруй монголчин айлмал тэгээд 2-3 жилийн хугацаанд маш их дээж зөвлөлаад тэрнийхээ бүх интервью дээж энтрийгээ зөвлөхөд жишээ нь ингээд шинээр код бичих шаардлагатай болж байгаа жишээ нь за бас флексээр эхлээл эсвэл гингүүд хийн тагаа эхлээл араас нь айлынх нь нэр нь ороод тэгээд мэдчлэн ингээл өөрөө амар тийм тэгж байдлаар код тэгээд coding хийхээр бид нэг маш юу чухал юу компьютерийн хөтөлбөр гэж хэлбэл жишээ нь NVivo гэдэг хөтөлбөр байна. Тэгээд Atlas TI урныг software байна. Тэгээд тэрийн дотор бүх файлууд тавиад эсвэл зураг юм уу эсвэл бүх хийгээд тэгээд ийм coding маш сайн хийж чадна. Явал энэ маш юу бүх мэдээлэл маш амархан харж болно. Тэгээд энэ маш сайн a really good tool for coding the data. Okay, so basically coding data is about categorizing the data. It's about establishing themes. So here's one example. This is from a transcript. This is the person talking in the interview. I noticed that the grand majority of homes have chain-link fences in front of them. There are many dogs, mostly German Shepherds, with signs on fences that say, "Beware of the dog." Okay, that's someone talking in an interview. I'm reading this interview, and I think this means to me security. So my code is security for this text. Энэ ярьцлагын хэсэг байна л да транскрипт хийгээд хөрвүүлчихсэн тий. Тэгэхээр одоо жишээ нь хэд юм бол за айлуудын одоо ихэнх нь одоо ийм зүйл ажиллаа гэж нэг ярьцлагын үеэр хэлсэн мэ тий. Айлуудын ихэнх нь одоо ийм гинжиг юутай хашаатай тэгээд ихэвчлэн ер нь бол герман тийм тохоотой тэгээд тэр хашаан дээрээ болохоор охоноос болгоомжилсан тийм тэмдэглэгээтэй байсан. Гэт энийг би уншаад бодохдоо за энэ бол аюулгүй байдлын тухай ярьж байгаа юм байна гэт хүмүүстээ би энэ сэдвд болохоор энэ ярьцлагын хэсгээр за security буюу аюулгүй байдал гэдэг юу код банаад өгчээ гэдэг. Гэхдээ өөр хүмүүс өөр код тааж болно. Өөрийн хүн зүгээр нохой тааж болно. За манай код бол нохой. Эсвэл манай код бол юу хатын явцад. Тэ city life. Эсвэл өөр юм байж болно. Хашаа. Тэр та нарын сонголт шүү дээ. За. Чамд юу чухал байна тэрийг өөр. Би ганц л нэг үг байна биш. Заяа. Эрик уншвал өөр кодтэй болно. Би уншвал өөр кодтэй болно. Ихтэй ч юм бол код нь амар урт. Үгүй заяа. За маш урт олон өгүүлбэл байвал тэгээд бас ойлгомжтой болно. Маш богино. This is what Saldana says. Saldana маш гоё ном. Тэгээд бичсэн тэгээд a word, one word, or short phrase, that means maybe 3 words, that symbolically assigns a summative, salient, essence capturing, or evocative attribute for a portion of language-based or visual data. So you need to decide what that symbolic or evocative short word or phrase is. Чам юм хэрэгтэй гэж бодож байгаа. За энэ үгийг санах юм, энэ үгийг хэлэх юм бол би энэ хэсгийг ингээд санах юм байна.
Тэгээ манай олон ойлын намайг сонсоод тэгээд Ариэлл энэ бодит биш. Энэ бодит биш юм аа. Тэгээд би энийг үг сонгоно. Тэгээд өөр хүн өөр үг сонгоно. Тэгээд яах вэ? Тэгээд энэ бодит биш юм аа. It's not objective хүмүүс гэж хэлсэн тий. It's not objective. Тэгээд яах вэ? Би нар юу хийх вэ? Тэгээд өөр арга зүйл арга зам байхгүй заяа. There's no other way to analyze data. Бид нар сонгох хэрэгтэй. Бид нар өөрсдөө анализ хийж байна. Бид нар энэ тайлбартай. Тэгээд бид нар бодоод за энэ ямар утгатай бид нар шийдэх хэрэгтэй. Тэгээд мэдээж олон утга байж болно. Тэр асуудалгүй юм заяа, асуудалгүй юм. Гэхдээ бид нар ямар ч байсан өөр хүн талбар хэр за эрэг би ийм кодтэй болсон байна. Энэ миний шалгаан байна. Би security сонгосон тий. Тэгээд security аваад энэ хүн тухай гэж ярьж тэгээд олон хашаа байна. Тэгээд олон реклам юушиг онлайн олон IoT тухай байна. Энэ учраас би security шийдсэн шүү дээ. Тэгээд ойлгомжтой юу? Тэгээд магадгүй яг ойлгомжтой шүү. Өөр үг байх хэрэгтэй. Тэгээд би дахиад бодсон за яг уу тэр хүнд ойлгомжтой. Тэгээд за магадгүй өөр үг сонгож болно тийм. Гэдэг бас data analysis хийх бол justification хэрэгтэй. Яг энэ шийдвэр хийсэн бас талбарч хэрэгтэй. Тэгээд бид нар хамаагүй юм тавьгүй тийм бид нар мэдээж бодно тэгээд юу яагаад хийх сан талбар. Тухай гэсэн үг орсон болохоор тухай гэж тавьчих болохгүй нь шүү дээ. Тэгэхээр яагаад чи энэ үг сонгосон бэ гэдэг үнэлэлтэй шалтгаанууд байгаа. Энд дээр яагаад security үнэлэлтэй бол ирж байгаа гэхээр эхлээл чи одоо гинжи хашаатай л гин гэснээр нохоотой л гин гэснээр дараа нь ингээл нөгөө нэг ханаас тий болгоомж гэсэн юутай л гин гэдэг энэ чинь гурван ингээд давхар хамгаалалтын хүн хийцэн байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүний хувьд бол яалтчгүй аюулгүй байдлыг аягүй чухал байна гэдэг тэр паттерн ингээд гурван юу гарч ирж байгаа тий. Тэгээд одоо энэ нэг сент за баг хоёр өгүүлбэр маш урт юу ярьсан байвал магадгүй олон үгс гарна. Магадгүй making codes гарна тий. Тэгээ яг хөө дэндүү их код байна. Яг хөө минь толгой ярьж байна. Яг хөө тэгээд тэр код бас дахиад зохиол байгаад кодонд өдөр паттерн юу вэ гэж ойлгох. Гэхдээ анхны шатбол энэ код бол тавих хэрэгтэй. Тэгээд бүх мэдээлэл шаамш тэгээд хийгээд тэгээд дараагийн шатбол дахиад кодоо улаан багсгаж ингэж багсгаад дотроосоо дахиад өдгөд болж харах юм бэ. Тий. Энэ бас том ажил их ядсан бас яа. Их ярьцаг юм шаа за одоо ядсан тэгээд юу олон өндөр гэх. Okay, so what types of data can we code? Ямар төрлийн кодлож болох бараг бүх type код болно. All these like зураг код болно. Дөө бичлэг юу зурсан зураг ярилцлагын шивсэн ярилцлаг survey бүх юм код хийж болно. Тэр юу асуудалгүй. Тэгээд салдана бас энэ юу гоё бичлэг би зүгээр англиар уншаад монголоор a code is a researcher generated construct that symbolizes or translates data. Oh, okay. Thus it attributes an interpreted meaning to each individual datum for later purposes of pattern detection, categorization, assertion of proposition development, theory building, or other analytical processes. It's an interpretation. We're interpreting the data. We're saying this has this meaning. That's the role of the researcher. That's our special privilege as researchers to interpret what's going on. Мэдээллийг одоо ингэж нөгөө кодлж ийна гэдэг үг хэлсэн бол нөгөө талаараа юу бичиж болох вэ? Өөр үгээр гэх юм бол тайлбарлах буюу орчуулах гэсэн үг. Тэгэхээр судлаач бол энэ хэлсэндээ орчуулагч мэдээллийг орчуулж байгаа гэсэн үг. Okay, so coding strategies. Эхлээд pattern you must have anхаарал тавих хэрэгтэй. Тэгээ we can code for patterns, finding дахин юм гарна, юу болж байна. Тэгээд юу жишээ нь магадгүй бид нар яашин дахин pattern юу харж болно. Эсвэл магадгүй variation ялгаа байна. Тэгээд ямар ялгаа байна ч бас хийж болно. За эсвэл юу та нар бас хэлний тухай маш сайн бодох хэрэгтэй. Жишээ нь би Монголын ярилцлага Монгол руу шивсэн. Тэгээ би Монгол код тавих уу эсвэл англи үг тавих уу? Бас хэцүү асуудал. Тэгээд миний бодлоор хэрвээ хоёр хэрвээ та нарын тал нь
эсвэл урд нь англиар байх хэрэгтэй байвал магадгүй хоёр код хэрэгтэй байж магадгүй. It's maybe controversial edit гэж бодсон би бас санаж байна. Гэхдээ бид нар өмнө нь хоёр код хоёр хэл жоо хойлсон. Магадгүй нэг санаа би шууд англи руу очиж чадах. Тэр яг Монголын утгатай, онцгой утгатай. Тэгээд би тэр монгол код тавина. Эсвэл хаяа дараагийн магадгүй англи код тавина. За зүгээр information knowledge мэдээлэл тухай за тэр зүгээр information англиар бичнэ. Тэгээд маш жоохон замбаргүй болно гэж магадгүй. Гэхдээ тэр бас чухал асуудал. Яг гэж байна. Онцгой хэмжээний зарим нь одоо англи хэл, монгол хэл байдаг, өгнүүд байдаг учраас одоо яхаа зүгээр нэг энгийн жишээ юм бол аваа гэдэг үгдэл англи хэл нь байхгүй байлаа гэж бодъё тий. Яа тэгвэл аваа чинь өөр орнд байхгүй гэж юм уу тий. Тэнгүүд чи яг хот хэлтэй за аваа. Хэмжчихсэн ингээд аваа тий яг ийм бол иймэр тий иймэр юм тэгээд эсвэл буюу тий иймэр бүх монгол концепт тэгээд англи руу шилжиж тэгээд маш их яг монгол үгс Тэгээд холбоотой нэг in vivo coding гэж нэг одоо төрөл байдаг шүү дээ. Өөрөлдөө ярилцлага одоо өгсөн хүний яг өөрийнхөө үгийг одоо ашиглаж код үүсгэх гэдэг. Чиний одоо semantic coding мэнгийн нас арай ялгаатай. Гэхдээ тэр тийм стратеги бас заримдаа одоо хэрэг болтыг. So in my smashel, it's not like all coding is a judgment call. It's your judgment call. It's your decision. So here's another example. In bas taki decision. In bas niki yersils garsun. There is no place in this country for illegal immigrants. Round them up and send those criminals back where they came from. Right, where do you think that quote came from? US. Yeah. Somewhere in the US, probably Texas. Who knows? Okay, so here's some different strategies. Nikun magdi is that imur hui nikun yersite. They kun showed and Helsen unit showed and Helsen rules awa the code also and we go coding it. They get no place. Gatzer back we should gatzer back we code Helsen. They gatzer back we yeah and personally yesterday awa they get gatzer back we code the heat of. So as should be magdi be shot. Maybe it's about immigration issues гэж магадгүй. Цаадны асуудал толгойтой асуудал байна гэнгүүтээ өөрөө тайлбар хийж гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр бас байна. Эсвэл зүгээр xenophobia. Okay, би энэ онцгой миний it's like fear of foreigners, xenophobia гэдэг юм. Тэгээд тэр өөр бас бодох юм байна. Тэгээд ийм маягаар бас coding хийж болно. Okay, does that make sense? Okay, so there's many different ways to code. Олон янз бүрийн арга байгаа. Тэгээд саданагийн ном маш чухал байна. Тэр ном уншаад бүх дотрын бүх арга нь байна. Тэр маш гонцгүйгээр тайлбарж өгдөг. Тэгээд та нар бас санал болгох би ийм аргаар хийм. Юу сайхан арга юуж байсан. Өөр маягаар байна. Тэгээд тэр батаа гэж болно. Тэгээд та нар маш шийдвэр би ямар маягаар хиймээр байна уу гэж. Гэхдээ хамгийн энгийн хамгийн гол санаа бол та нар код өөрөө тавьж болно. Айж хэрэггүй заяа. Зүгээр уншаад энэ ямар утгатай, ийм утгатай тэгээд үг хийгээд тэгээд цааш нь яаж болно. Okay. So basically we're just trying to understand like the meaning of the text. We're doing our interpretation. Үндсэндээ бол тэр мэдээллийг бичгийг л авахгаар хийж байгаа л үйл явдсан. Coding бас их төвхтэй. Ер нь бид нар анхны шат бүх мэдээлэл уншаад юу код тавиад тэгээд дараа дахиад уншаад магадгүй за тэр код арайд биш бич магадгүй засаад эсвэл эсвэл шинэ код тавих хэрэгтэй биш магадгүй. Тэгээд бид нар олон удаа энэ cycle яваад тэгээд за би баяртай байна. Би гайгүй байна. Одоо энэ маяг 500 код байна. Тэгээд тэр багсаг хэрэгтэй. 500 код илүү их илүү юу маш хэцүү бид нар юу
тэр дэндүү их мэдээлэл бас байна. Тэгээд we need to categorize it. Hopefully, how do I say, like, some codes belong together. They have a relationship. What is that theme? Одоо хитрхи чи ингээ код ихний шат буюу кодлох юугаар хийчлээ те. За дараагийн шат хэлсэнчлэн кодыг дахин одоо юу яах паттерн зүй тогтлыг олгоод за тэгээд аль код нь алинтайгаа холбоотой вэ? Тэр уялдаа холбоосыг нь олох. Тэгээ багцлах гэсэн үг гэдэг. So here's an example. So we have many codes and then the code venza. Code. Like counts of code ven. The in code people and how you really it was like categorical. They did English and somehow the end of the this is like how we organize all of these codes. We organize codes into categories and subcategories. And then they can help us understand different concepts and help us understand or develop theory. Одоо ингээл кодуудаа дид бэлгүүдэд байгаа дид сэдвүүдэд ингээ англиад явчихна. Тэгээд тэрнээсээ нэгдсэн нэг том ойлголт үсгээд гаргаж аваад тэр ойлголт чинь одоо дэвшүүлэх одоо суурьлж өгч байгаа. Тэгээд энэ тухай юу гэсэн бэ? Okay, so here's some more examples of different types of coding. Тэгээд юу саллана олон зүйлийн юу олон зүйл байдаг, hundreds зүйл байдаг basically. We have like descriptive coding, process coding, in vivo coding, pattern coding. Тэгээд олон зүйл маяг байна. Тэгээд та нар бас юу сайн бодог хэрэгтэй. Ямар маяг хоо тэгээд тэр яг та нарын сонголт. Миний би шууд хэлж чадахгүй. Та нар яг энэ pattern coding хийгээс эсвэл in vivo coding хийгээс та нар өөрсдөө шийдэх хэрэгтэй. Бас ямар судалгаа хийж байгаа гэдгээс шалтгаалах гэж бодож байна. Яг ямар кодыг сонгох вэ? Okay, so this is an example of something they call simultaneous coding. Тэгээд энийг бас шивсэн ярьдаг байна. Тэгээд би уншаад тэгээд би нэг юм харж байгаа. За энэ хүүхдүүд юу одоо энэ хүүхдүүд одоо өдрийн хоол идэнэ. Тэгээд юу болж байгаа. Нэг багш байна. Тэгээд ширээнээс зогсоод за бүгдээрээ юу өдрийн хоол руу явъя. Тэгээд ингэж нэг таалж байна тийм. За тэгээд юу болж байна. Тэгээд this and through lining up for lunch or lining up for lunch culture. They're lining up for lunch during this period of time. Then they notice this person, the researcher says, okay, this teacher is managing the behavior of those students. So they have different codes which have a relationship to each other. So this is called like simultaneous coding. It's just a different coding technique. Одоо ингэж түүний өөр олон төрлийн код стилүүдээс зэрэгцээд 2-3-ийг ингээд хамт хийгээ явах боломжтой гэсэн үг байхгүй. Simultaneousтэй зэрэг ингээд өөр кодыг ингээд холбоод шинэхэд бол энэ дээр болол за багш болоод дээр суулаач гэж харсан бэ те. За энэ багш болол бүгдийг эхний кодынх нь бол бүгдийг ингээд байх гэж байна. Зохион байгуулалтанд оруулж байгаа юм байна. Чи шов чи те энэ чагс тэргээд за тэгээд ерөнхийдөө бол өдрийн тань гэж асууж байна. Ерөнхийн санаа гэх юм бол хэд хэдэн өөр тийг холбож үйлдвэрлэх зэрэг хийх код боломжтой. Okay, so what gets coded? So we have different examples of what we can code, like cultural practices, different episodes, encounters, roles, relationships, organizations. We can code all this stuff. It's just a list of random examples of stuff that we can code. Юуг кодлж болохгүй гэх одоо чагсаалтуудын арилтаа янз бүрийн зүйлс одоо хөвчлэн юу гэдгийг те соёлын ямар нэгэн үзэгдэл тэгээ бүлэг хүмүүс давтагдж байгаа одоо бүлэг болсон зүйлс гэх мэтчлэн амьдралын хэм маяг гээл нийгэм тохиолдож байгаа янз бүрийн хүмүүсийн төвүүд гэх мэтчлэнээр за энэ бүх юмд бас энэ юмтэй хамт байна. За тэгээд хүмүүсийн одоогоо идэгдэг юм юу вэ? Магадгүй тэр нарын like you дүрм
get identity more typical as sort of emotional aspects or feelings. Сэтгэл хөдлөлийн aspect view мэдрэмж холбоотой юм code хийж болно. As well maybe social organization hierarchies. She said might be racial inequality, maybe battered women, gender issues. We can code all of those things within our transcripts. Ийм олон янзын бүлгүүдийг дээр нь бас ангилж кодолж болж байгаа. Шинэ хичээлээ дүрс эмэгтэйчүүд гэдэг юм уу те. Бичлэг тэгээд одоо ижлэх юм уу бүлэг тухайн хүмүүс байгаа сэтгэл хөдлөлөөрийн тэр хүмүүс яаж холбогдож байна мэдчихлээ. Okay, good. So танаар код хийхдээ нэг өөрсдөө асуух хүмүүс юу хийж байна? Тэндэр юу ямар зурлагтай юм хийж байна? Юу хийх хүсэж байна? Юу яг яаж хийж байна? Тэгээд тэндэр ямар юу төслийн арга байдлыг баярж нөө ямар үгтэй гэж ярьж нөө тэндэр ямар юу NU болж байна? Тэгээд ингэж үдэн намайг юу гэсэн бэ? Use on the holiday. You should think about these things when you're recording all these different things as I'm reading the text, you know. Okay, again, any code book or code list. You should create a code book or code list. So the code book or code list is basically when you take all of your codes and you organize them into into different categories. And you should clearly explain why you chose those codes. So I can give this code book to Zolta. She's never read my transcripts, and she can understand all the codes and what the meanings of the codes are. For example, if I write security, then I can say security means, protecting against danger. I should put definitions of each of the codes. That creates a code book. I can give to any person and they can read it. So I can give it to Eric. Eric can look, oh, all of my codes, what do the codes mean? This is the meaning. It's easy to understand. Кодны одоо энэ ном чагсаал хийхийн ач холбогдол гэх юм бол шинжлэхний судалгаа хийгээд уншиж байгаа хүн тэр кодны номыг чинь ингээ хараад за жишээ нь гэх юм бол security аюулгүй байдал гэж юу юм бэ гэдгийг чи тайлбарлаад бичингүүд за security аюулгүй байдал гэдэг бол аюул эрсдлээс өөрийгөө хамгаалах юм аа гэж тайлбараад ерөнхийдөө бол тал бичиг хийх гэсэн болж байгаа юм байна. Okay, also it's not possible to code everything because otherwise you have data, then you'll create too much additional data, these codes. So you can't code everything. Okay, you have to take the data and reduce it to some usable format, which is your code book. So you can't code everything. хамгийн код хийгээл тэр бол угсаа болсон ч гэсэн. Тэгээ бид нөгөө Оксфорд төсөлгөөгийн загвар 500-аас 500-700 хооронд код гарсан. Олон хүмүүс олон юушсэн ярьсан код хийгээд тэгээд тэр маш их мэдээлэл байсан. Тэгээ бид нар жижиг post-it note код тавиад тэгээ бид нар дахиад зохиол байгуулсан. Энэ маш гоё байсан. Тэр яг тэр үед маш хөвжөлтэй байсан. За encode хамт хийгээд encode нөгөө кодтэй харилцаа байна уу холбоо байна уу за тэр хоёр юм хамт байх хэрэгтэй. За сүүлмаар encode хэрэггүй хай өөр сонги энэ хоёр их төстэй. За одоо тэр нэг тэр тог хийгээд тэгээд өөр үг гар тэгээд ялсан. Тэгээд гоё code book coding ном гарсан. Тэгээд тэр бас их ажил байсан. Гэхдээ бүлэгтэй хийх бол маш гоё хөвжөлтэй. Тэгээд тэрнээс бол за code book байна. За code book тий юу хийх вэ? За code book за би магадгүй зүгээр 1-2 categories тухай бол бичнэ. Тэгээд би одоо цааш нь тэр дагна тэгээд бичнэ. So I can use that to then write my final results because I have my themes. It's very clear. Тэгэхээр бол одоо энэ кодны номыг ашиглаад судалгаагаа бичих чинь бол маш том юу одоо зэрэг болох гэж байгаа. Яагаад тэгэхээр аль хэдийн чи баг судалгааныхаа талыг хийж байгаа хэрэг ингээд кодлаад ингээд бүх юм чи ингээд тодорхойлогдоод гараад ирж байгаа болохоор тэрийг ашиглаад судалгаагаа бичих үйл явц чинь илүү амар болгож өгч байгаа. Okay, so I really recommend using NVivo, but it's a very expensive program. You can request a free license and you can say I'm a Mongolian researcher or student
and I need a license for free or a very reduced price. And it's possible. Troy has gotten it, you know, by requesting. But then you can use it maybe a few of you in a group, for example. So you can do that. It's kind of expensive. Usually the license goes to a computer. So you could, if you have an office computer, you could share, use it at different times. Vivo гэдэг юм байгаа тий тэр кодны. Тэгэхээр энийг одоо ашиглуулах аюул зүгээр. Гэхдээ жоохон тий гівч нэг ингээд бичээд за би ингээд Монголоос ингээд судалгаа Монгол судлаач байна. Надаа ингээд өнгөө тий ашиглах хэрэг өгөөч гэдэг юм бол бас боломжтой. Тэгээд бас дээрээс нь юу гэж болох вэ гэхээр хэвлэн хийлж агаад нэг одоо үнсэн компьютер дээр нэгийг одоо эрхийг авчаад тастаа хуваалцаад хамтаараа хэрэглэх бас боломж байгаа. Гэхдээ энэ Viva байхгүй байвал хамаагүй зүгээр юу mag шивсэн нэрлэг хийвлээд нэг юу өнгөтэй бол юм шиг юу тэмдэглээд за код хийгээд тэгээд mag олон mag 500 юу цаас байна гэж байна. Их мэдээлэл байна гэж байна. Тэгээд яваад тэгээд бүх код өөр post-it note хийгээд тэгээд хаан дээр тавиад тэгээд янзлж болно. Тэгээд яг энэ хэрэггүй шүү. Яг бол арга эсвэл адилхан байна. Компьютер хийх бол адилхан байна. Тэгээд магадгүй юу яг цаасан дээр хийх бол хамгийн хэцүү юм бол их юм замбраагүй болно гэж байна. Тэгээд маш сайн бүх юм зохиол маш сайн зохиол байх хэрэгтэй. Тэгээд it's no problem. It's possible to do it by hand. Have you ever coded by hand there? Maybe for small projects. Yeah, for small projects it's possible. Yeah. I think it's I good. could also mention, like in our current project, we're using like Zotero PDF tags for qualitative data analysis. That's free. It's still kind of like beta, but Still possible. it's free. Zotero гэдэг нэг сайн програм байна. Zotero бас юу мэдээлэл юу зөвхөн олоод юу зохиол багж болно бас их болно тийм. Yeah, so you can usually like they just introduce the function where you can put like tags or codes onto PDFs that you can highlight and then put tags on the PDF. Тэр бас citation нөгөө reference хийж болно шүү дээ тий. So, okay, so that's coding. That's my basic introduction to coding. Eric, can you make your better? Тэгэхээр ингээ ойлгох код хийхдээ. За одоо та нар ерөнхийдөө яаж data analysis хийж чадна? Одоо өөртөө хийж чадна. Тэгээд энэ маш хэцүү биш. Гайгүй. Би болохоор ингээ механикаар араараа бас нэг аюул хийдэг байхгүй. Меморал ашигладаг. Тэгээд заримдаа тэднэр чинь ингээд нэг мэдгээд ингээд нэг уул аваа шиг тийм юу жижиг таасаа нийтгээд хичээдэг. Жохон замбраагүй. Гэтэ яг зүгээр хан дээр ингээд нагаад ингээд хуулаад аваад буцаж наагаад ихэд айгүй тийм араараа хий бас гоё л Тийм бас гоё шүү дээ. Ястаа гоё тийм. Тэгээд одоо за бид нар энэ data analysis хийгээд тэгээд бас яаж бичих өөр байна тий. Яг бол өөр маягаар байна. Жишээ нь Troy өөр надаас шал өөр маягаар бичин. Би түр шиг бичин. Би I like to describe things like vignettes. I don't think Troy does many vignettes. Not so much. We respect each other's writing styles. Тэр шал өөр code өгүүлбэл яаж бичих бас өгүүлбэл яаж бичих бас өөр төв бид нар дараа нь жаа гэж. Би арга зүй бол суулаач бас өөрийн бичих нэг арга барилтай байдаг. Тэгээд тэглээгээд одоо өөр өөрсдийнх нь бичлэгийг арга зүй болгох гэдэг. Тэгээд гэтээ яг хоо тэр бол тусдаа хэлбэртэй одоо кода яаж үйлдвэрлэх вэ? Яаж үйлдвэрлэх болохгүй. Тэрийг дараагийн The most important thing is to be systematic. The coding helps you to be systematic and not just randomly select this thing and that thing. It helps you be systematic. I'm looking at everything too. Юмыг системтэйгээр харах гэж байгаа. Тэрнээс биш ингээл нэг хамаагүй эндээс нэг юм сонгоод эндээс нэг юм сонгоод тэндээс нийлүүлж нэг юм замбраагүй бичих биш тийм. За миний презентаци дуусна. Та нар маш их